Сэмбэт санаа, хай хай, хай гайс. Өнөөдөр манай гэрт хамгийн анхны зочин ирсэн байна. Вата, дадай, даваа. Бишу, би. Бас нөгөө блогний анзаарах хүмүүс байсан бол өмнө нас зөндөө блогдер болж ирсэн манайд. Даваа маань бит хоёртай өнөөдөр энэ гоё видеонд гоё нэгдэж болж байгаа. Бид нэр өнөөдөр гоё Японы амстангуудын try хийсэн reaction хийж байгаа шүү. Тэгээд оноо өгөхлөнөө бас. Тэгээд даваа маань сингл. Энэ бүхтийг гэдэгт бэлэн байна би. Одоо Instagram нь явж байна. Би ингэ зүгцэн багтаас ингээл бас зэрэг шүү. За зүгээр эхэлцгээе. Yes. За тэгээ яг бидний урд болохоор 8-аас 11 төрлийн одоо чихэр шоколад чипс нар байгаа. За энэс хэлчихв. Покенос хэлчихв. За энэ болохоор ногоон цайтай покен. Хоёр юу нэг шашуур өгчтэй. Өгчтэй. Шашчи ногоон цайтай юу нэг хоол бэд гэх юм бол. Зүгээр юм. Баг ааш хийх бодтой байна. Энэ уусан дотроо хоёртай. Уу! Айн бүтэ биш. Cheers. За. Хний амтлаа. Мөө бүх уусан ногоон цай байна. Хмм. Ой. Өглөө нэг цайтай. Тэгээ нөгөө нэг бусад хэсгээс нь бүтэ. Ой наа. За хитэ оноох уу? Би бол 10-аас 11 гэв. Энд дургуут. Өтөө юм би юм шүү. Хоёр тийм байна. Би нэ. Зиа, ийм байна. Өчигдээ хат юм байна уу яг. Ийм юм ялав шүү. Аа. За дараагийн гүзэлцэнтэй поки байна. Энэ поки нэг өөр төрлийн монгол хэлчсэн. Энэ ч дотроо хоёр шиг юм уу таа. Нэг нь дотроо 8 гэсэн юм байна. Бараг ч юм уу. Бараг. Энэ юу юм бэ? Бичээр нь аюу тийм попор юм бэ те? Энэ бол хаалтч байна. Энэ 10-аас 10. 10-аас 10. Ногоон цайнаас илүү гүзэлсэн дуртай аахгүй те? Даваад ямар байна? Нэ. Нэ нэ. Би 9. Гэтэ энэ гоё юм байна. Бараг 10 өгсөн ч болохгүй. За энэ гүзэлсэн те. За сүүлийн хоки. Энэ болохоор нөө уламжлалт классик чит гэсэн юм уу янз. Та хоёр юм хэвчтэй. Энэ бол бид классик уламжлалт бор. Инги амстай те. Чихэр жимсний амт зургу бол энэ зүгээр юм те. Кофе давай. Кофе давай. Амь уулт алчхай кофе ухтгаад. Кофе ухтсан гоо шоколад нь хайлаа тий. Хэсэг. За үргэлжлээ шахшуурууд маань дуусчлаа. За хоёрт нь болохоор би межигийн almond шоколад бас эхлэе гэж бодож байна. Аа тоёрстэй асуулт зэрэг. Тэр almond-ыг дангаар нь битгэлтэй. Би дуртай болсон. Саяханас. Тэр бол нэг самар мамд камер гээд лайк ачуулгах өгдөг байсан. Тэгээд аланд идсэн чинь сүв агтсан гэж ажилладаг. Аланд сүвж байсан. Тэгээд даваад жоохон хэцүү байд юм. Яг дангаар битгэж байгаа хэрэг. Тийм яг дангаар нь аланд тэгэхээр миний хувьд гэсэн жоохон аргаад байдаг. Тэгээд би энэ цай тултал жоохон гүрэж иддэг гэдэг юм. Тэгээд энэ аланд болохоор Meiji гээд брэнди шоколад бүрсэн. Савны гоё Японы юм шиг. Юустай юм. Царайл гэв юм аа. Өнөрийн амиг ошоод үзчихсэн. Энэ бол үнэхээр хэрэгтэй. Тэгээд замын өндөг. Тэгээд энэ болохоор гадуурх шоколад бүртийн файн шоколад юм билий тийм чанартай. Тэ тийм амсах уу? За. Ийм. Би чадсангүй. Одоо би хоёр дахь удаа чаднаа. Уу! Тэр үнийг би юу мэдчих юм гэж. Мм. Энэ шоколад 8 гоё шүтэж хэрэгтэй. Тэгээ нэг арахгүй
Тэгм нэг түүхт ингээд амттан амттан их юм бол сайн хаал мэд өгч юм бол тэг. Яри ирүүл гэх юм баламж үгүй биш. Ирүүл нэг цай. Ямар аюул амттай start. Үс. Тэн тэн. Үс. Яг бүгдэн бүгдэр их сараа бүгдэр л байна тэг. За. За одоо жоохон чиглэл юм гэдэг үү? Энийг бол тэр damage дээр сүл токи явахтаа энэс авчирч гэрийнхэн дээр өгчээсэн юм. Энийг токи маш их бүгд гэж хэрнэ. Тэгээ энэний алхамны дараа тал нь коллаген дээр. Тэр коллаген юу цари мэдэх үү? Чигшлэг. Скин. Ашин цай тий. Тэгээ чихрийг ингээс цагаар байна. Хатраа чи тэг 3 төрлөө. Ягаан, ногоо, purple. Ой, ихдээ бүр айгүй гол мөстэй ма тийш савын онгоо сонгоо. Хоёр хоёр мөстэй. Би хоёр айлхны гэж хэлсэн биш тийм аа шүү дээ. Би зүгээр л. Ани курха. Би би би. Ни юм бэ? Аа, тийм ч их амтсан ялуун биш. Маш гоо зүйл юм. Тийм ба. Сал. А, гэтээ тийм нэг. Би аюул чих их амтсан. Тийм яг тийм гэж бодсон. Гэтээ тийм биш юм бэ? Тийм, аюул юм. Тус юм мэдсэн чих дуртай. Тэгээ эрдэнэ чихрийг ингээд хасагддаг их байна. Бос эрдэнэ чихрийг бодох юм бол гадуураа сахаргүй. Сахаргүй чихрийн агуу хэмжээ нь бага санагдаж байна. Аа. Тэмээ томсгой. Мм, бонд шүү дээ. Мэдээ нэг аваад байна. Хойл энэ гоё. Чихрийн таван дээр тавьчих. Аа чи тавьчихдаг үү? Энэ косагийн тийм. Аа. Гавна. Аа. Тинтин. Хм? Тинтин. Нарва. Энэ бол баян гэж хэлсэн. Тэр дараагийн чихэр маань дөрөвний чихтэй адилхан харагдчихэ. Тэгэхээр л хатуу. Тэгээ энэ ялгаа давуу тал нь юу юм бэлээ? Одоо нэг Америк чинь хоолоо өдөх юм гэдэг юм гаа чихэр хүчтэй байхгүй юм шиг. Энэ хоолоо нэгтэй гэсэн. Хоолоо цай? Хоолоо ингэж жоохон сэрхэн дүү бол энэ идэж байна. Хоолоо цай гэсэн юм биш үү? Хоолны цай гэсэн үг. Йоо хоцго. Би чи их хаан гэсэн шүү дээ. Тэ. Яа. Энэ хоол. Уайг болсон тул тав хүл лээ дээ. Зүр зүр. Жүрч. Тоо. Тоо. Би юм уу гэхдээ. Алим. Хүмүүс мастер. Нэг нэг. Төрөө их нэг усоо зэн бий цалаа одоо өөр шал өөр аа. Энэ бас яг саний эрдэнэ чихлэлт юм. Ялуун биш байх. Бага чихлэлтэй санагч. Хаяа бас энэ чих. Цонхын дэм хатуу чих явах зүгээр биш. Ам ам ингээ гашуу өргөл кофе мафи усыг дараа халуунаата хаал зэрэг аа. Ам ингээ гашуу өргөж явах. Цонхын явж явах гэж зүг санагч. Тэгээс би бол хатуу чих хийх гэж тартав биш. Аа. Цонхын ганц нь явж явах хаяа тий. Өлгөж идэв. Хаалаа цайгаар юм талчлаа. Чи надад таваг бүрш аяг талагчих. За чи чи бүгд надад. Зэ дараагийн сайн жоохон бахаа амттай юм гэж зүйл байна. Одоо жоохон чипс идэнэ. Энэ болохоор уунаа гэвчихсэн байгаа. Уунаа гэдэг чипс. Японд явахад уунаа яа биш тийм юу ээч гэж байгаа. Энэ брэндийн амттан гоо дэлгүүрээд байгаад юм лээ тий. Тэгээ энэ чипс болохоор юу юм бэлээ? Sweet potato гэхээр чихлэг төмөстэй янзгаа битик хөглөн чинь байгаа гэдэг. Чихэрлэг төмөстэй. Тэгээд калори агуулмж маш бага. Одоо жим барьж байгаа мөртлөө чипс идэх юм байна. Зүгээр л хэлээ. Аа би уул уус чипс нэстэй. Аа. Ялан уух гэж байна. Болсон шиг тийм нэг давс марс халуун ногооны аль байх вэ? Бараг зүгээр яг төмсөнд хатацсан юм. Тийм баг чихэн амтдаг шүү дээ. Яг төгс на төмснэг бүрээ бүрсэн явж ийх төмсөг зүсэг хатацсан. Яг энэ юм шиг тийм бас уунаа гэх брэнд. Юу их чи гэсэн? Уунаа алдаа юм шиг юм шүү. Жөөх брэндийг оруулж ирээд. Энэ болохоор ингээд хэн санаж? Хэн санаж? Тийм энэ 0-оос эхлээд ингээд 50 хүртэл шуудтай. Тийм шүү дээ. Чи баг 2 метр юм шиг. Ваа, тийм шүү дээ. Чи
Цаг хатаг. Энэ хоёр яг адилхан. Гэтэл зөв шийдсэн л үү? Сайн бай. Ингээ салууч гэхээр 100 баттай. Ялан биш санагдсан. Аа. Яг басуу үзэн гэв. Тэгээ чи хийчих юм гэхтэй биш. Би тийм санагдлаа. Тэгвэл бид тэр Японд байхаар хараа. Японоос дандаа авдаг юм ийм чирэх санааг их хаа. Япон улсын юм чирэх амттай байна. Алтартай орын билий. Тэ? Бүгд аваад явах юм бол. Аа чирэх дөрөв жилийн постны зургийг санаж байна. Бөө чирэх шалгалт. Надаа яг энэ хайгаж үзүүл. Энэ нэг дандаа чирэх шоколад авсан байгаа гэхтэй биш. Тэгээд амар туртаа болсон. Тэгээд юу надаа Тэндээс зөөх юм чирэхгүй болсон юм шүү, тэ? Тийм ээ. Бүгд гоноо авчихсан. Их гоо гадуу. Тэгээд их таамаг зугаатай юм нэрээ. Би дараа нь уулаа. Төөс энэ нэгэн чирэхтэй. 10. It's the last but not least. Сүлийн амттан. Энэ датнасаа хад миний хувьд юм. Брауни шиг харагдчих. Тийм. Брауни кейктэй тэ гадуур шоколад бүрцсэн юм шиг харагдчих. Энэ салаа хийх байх. Тэсмэ, бичээ. Хараад үгүй юм. Тэсгэлтэй өнтэй нүгөө. Дундаш шоколадтэй. Бас мэдээ цай, кофе доо байна. Зүрх хэлбэртэй. Өөр хэ зүрх. Би эс. Би. Нэ. Ти 7.8. Би өөр угаасаа ийм шоколадтай холилдсан торт марш шоколадтай зарим нэг үнэ тартай биш. Аа. Гэтэ муу хаал биш шүү. Тэ? Миний үед л 10-10 үнэхээр аим аягүй байсан. Аа, шоу байж. Хамгийн хасцсна. Аа, миний. Тэ нэг л миний л. За миний үед бас хамгийн контагентэйг эцэн чирээс энэ бол үнэхээр надад таалагдсан. Нин нин л. Око хайрига. Таа. Амарис. Аа, орой га. Тэ энэ тэгээд бүсээсэн дэж шүү. За би бас нөгөө гойм шиг ирсэн чихэр ал мэт байгаад авсан. Яа гэхээр бас амттай амьдралтай ч сайн жоо нэрүүл идэх ёстой. Тэгээд би ал мэт авсан. Энэ гой хөсөж идэх зүгээр. Тэгээд банк хөдөөд явах зүгээр. Айгу гой амттай байгаад үлдээрээ. Энэ фор үстэй. Чиклад. Илэрхийлж чадахгүй. Тэгээд маш сүнс үүдчихсэн биш үү? За тэгээд та нар маань бидэртэй хамт ийм гоё амттай нэгдэх видео үзсэн болохоор бас гоё юмэр санагдчих магадгүй. Тэгээд бид нар гоё нэг татсандаа бүгдгийн нэгээ гоё бэлтгэл шийдлээ. Тэгээд олцгоох гэж. Болно шүү дээ Жорж. Тэгээд яг амархан одоо яг Instagram-аа нэг доор гарна. Polaris Department Store UB гэдэг Instagram руу оронгууд хамгийн сүүлийн пост нь байж байгаа. Giveaway тий тэрэнд ороод тэднийхээ ла тэрний дагуу одоо хийх зөвлөлүүдийн дараа чигээ тийгээ татсан болоорой. Тэгээд та нар амжилт хүсье. Амжилт хүсье бүгдээ гэдэг. Оо, энийг хаанаас авч ирэх хэлэв юм шүү дээ. Хаанаас авч. За энийг болохоор нэг Polaris Department Store гэдэг дэлгүүр байгаа. Хаан дүлээ. Мишель Expo явах замд нэг эрэл банк гэдэг шүү дээ тэрний эсрэгтэл замын эсрэгтэл тийшээ оронгууд яг нэг л нэгэн юм гоё хүнсний япон дэлгүүр байгаа. Аа япон зардаг. Тэгээ ер нь гэхдээ видеонд орохгүй гоё гоё зүйлтэй байл. Харин тийм. Бодлоо явж угаас шопинг хий тийшээ авч гоё нэмт тангуудыг аваарэ. Бүгд дээр нь номоо зоттой мөн үү? Тийм бат. Мөн үү? Тийм бат. Бүгөөсөө эрэлчтэй полорист термостор том. Тий тийшээ ороод авч болох юм шиг. Яарч ирсэн. Jack Part 2. Part 2 маань саяны видеод яагаад холбочих юм хэрэг бид хоёр сая 12 сар Токио явахдаа авчирсан юм байна. Cool snack байгаа. Тэгээ нэг бас таамалт яг шинэж үзүүлэхээр нэлсэн. Яагаад гэвэл бас Японоос авсан. Энэ болохоор Devil's Red гэдэг юм амар чипс тойрхолт. Тэгээд араас нь Super Lemon гэдэг байм кастатай чихэр байгаа. Айча. Кисноо. Би тэрийг нэг. Тэний ч юмс бүтээ. За би зал. За. Ийм нэг бэлэн бол. За хэвээр зөвхөн зөвхөн. Аз нэг атал өмч юм уу да.
Ер нь тэгээ бүгд муу шээ. Юу юм бэ наа? Тэнаа. Энэ босаа юм байна та. Эшөө атэч юу? Нэгэр нь уу? Тий. Нэг нэгэр үү? За. Оо, өндөр нь бүр амар энэ хөө. Йоо, өндөр нь барай хөгч шүү дээ. Cheers. Зөрөгтэй. Яч. Ой, чи юу? Яач. Өтөө. Чи яа хатлаа чи. Аа, гомго уу. Аа. Яг нүүнэг ёо. Нүгөө бэлэн байм санагдуулж байна. Наа солонгосын юм. Тагно. Болсо. Хатаад нарчаа яг бүрий яг бүрий. Йоо, аас гаснаа бас бүрий амар байна. Юу юм бэ? Яг тийм бодсон шиш яагаад тийм юм бэ? Тийм юм яг яг гэж тийм олохыг одоо зөвөр нэг их хэл ингээд битээ авч дээ юм ба. Not good. Not fun. Тэсний өгтөр бүр арай ч их баг шиг. За за гоё мэдв хөө. Статор яг мэдв хөө. Тэний бизнес нэг юм гээд нэ. Зайн ясалта. Юу я дөрмөн юу шууд хазаа шүү дээ наа чи нөгөө гистан дотроо гэдэг. За энэ тэр хөшөж хөшөхгүй юу? А биш юм уу? А за. Хатаа байна. А за. Э за. За за бүгд дөрмөн шууд яваах шүү дээ. Амжаа. Хөө яраа. Зүрх тото хацчих. Яах вэ? Ингэж судлаа би нэг. Бикле. Хитүү битмээ. Чи шоп. Йо. Давай рвати, рвати мне. Тэгэхээр баас надад танд зөвлөж ходоотой алж байгаа шүү бай. Ойлгоо шүлтэй бол хийдээ бид нар. Аа нэг бол чичээ чинь. Би бол ажигдсан. Нэг ажилдээ уйлчлаа. Зомрогой болсон. Амь хацаж өгч. Шин дуу болсон. Don't try this at home. Эсвэл чипс хийх зэрэгтэй. Энэ бас crime. Сами чипс авч ирэх тал. Яг зөв найз дараа байж байгаа л тийм нэг. Шийтгэж үгүй. Тийм шийтгэл мэтэл хийхтэй л юмс. Яг идэх одоо. Яаж юм бэ? Хийчих юм тийм байх. Завлан. Гэт хамт байсан баярлаа. Зөв би дараагийн влог танд байгаарэ. Subscribe дахаа мартлаа. Комментар, комментар аль нэг дээр.
Баярлалаа, баярлалаа.